Sasha! Миний хүү яас? Айлын нохоо мал бууц юм. Зүгөр зүгөр. Өвөө наргалчна. Өвөө наргалчна. Тэг хоёр өвөө наргалаа. Миний хүү. Өгөө. Яс мэд. Юу бууц юм миний хүү? Гүч хүн амтраараа бууцчаагүй юм миний хүү. Чиний хүү буцах. Чиний хүү хүн буудаг өвөө нь буцсан баггүй. Өвөө цом алдсан миний хүү. Миний хүү бохоод толч. За хүү хүүч миний хүү. За бооч миний хүү. Тарчо баатар өвөө нь буудаг. Миний хүү яагаад ч өвөө нь. Өвөө нь буцсан. За буух. Миний хүү тарчо. Миний хүү штэ. Аавын багхалт хүү шүү. Ингэж өөрийгөө буудаж болохгүй шээ. Сүхэ! Сүхэ! Зэ, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэнд зориулж миний ярих кино бол дуустгүй амьдрал хэмээх маш сонирхолтой Монгол кино байна. Ингээ бүгдээрээ кинонд орцгоё. Өвлийн налгар сайхан өдөр үнтэй өвлжиж байгаа нэгэн айлын хотыг бидэнд харуулна. Энэ гэрийн эзнийг хашгүй гэдэг. А тэр эхнэр дөрвөн хүүхдийн хамт аж дүрэн амьдэрдэг. Энэ бол түүний том хүү Дорж. А харин энэ бол хашгүйгийн аав Сүхэ. Хажуудх нь харин түүний хадам аа Баатар. За тэгэхээр энэ хүн бол ээж нь харин энэ бол хадам байж байна. Сүхэ Баатара хоёр үе зайгүй сайн найзууд. Хамтдаа анд явна, уун, наргэн, хээр хамт хонон, аж цэ нараан тойролцож сууж хаад, стойл жинхэн жаргаж яваа буянтай буурлууд юм. Хашаа сумын төвд мах бэлтгэн нийлүүлдэг. Нааш цаашаа явах ажил их учир тэр гертэн нилээд хэд хоног ирдэггүй. Үүнийг ин чихнэр хүүхдүүд нь ойлгож түүний гизгүүд гэр орон мал ажих хугаан тортоод байж байдаг. Тийм энийх үү? Аав. Та чи өглөө надтай зэрэг шахуу гарсан биз дээ. Яасан урд ирсэн? Чомд одоо цагаа бүртгөлхөө. Хайл эдийн ирдгээрээ махаа аччихсан байгаа юм. Харин доотлолтод нойт махаа аччихлаа. Оо. Наа чи одоо наалда заварсан юм болно. Тэр яах вэ? Нөгөө хөдөлтөж авсан хоёр үрээч буцаад гүйтсэн юм шиг байна. Эртхэн араас нь морд морд. Чан нохоо хоёр дэлбэг байгаа шүү. Дүүгийн зүүхийг оруулчих гэчихэд тэр эртхэн мордтой та. За ингээд манай хашгүй махан ачаад сумын төв рүү явах гэж байна. Эхнэр нь түүнийг хоол цагаан уугаад явахгүй байсан юм уу гэтэл нарны эртэд газар төгсөн дээрээ гээд нилээд яарангүй хөдөлдөг. Энэ хооронд оржоо хүү алдсан адууны хаан араас эрэл сурал болон давхиж байна. Засан дээр гарсан шинэ мөрийг дагаж явсаар нэгэн айлын өвөлжөөн дээр тэр дөхөж ирдэг. Энэ айл сайхан тэдний нутагт шинээр нүүж ирсэн. Дорж нөгөө айлын зүгт дурангаа бариад алдсан адуугаа холоос эрен сууж байтал аав нь тэднийхээс гараад ирдэг. Оо миний хоёр гоо наатга орчих учраас. Наа ч бүр наалтцсан байлээ. Аав салхачих заяа. Штраа яваа баг миний ойг учраас зөндөө хөвсөн байх. Тэрээр. Тааш. Аавыгаан өөр хүүхэнтэй хоёр дахь амьдралаа зохиочихсон байгааг харсан Дорж айх гайхах зэрэгцэн хэсэг бодлогошрон зогссны эцэст буцаад яв. Энэ хооронд харин Сүхэ гэртээ нэрч байна. Түүний эхнэр гартаа нэг зураг барьчихсан, гүн бодолд автчихсан уртаар санаа алдаад сууж байдаг. Маргаашнаас наашлаа бигэн шүү. Зайлвалтай. Ирээд хэд хоногтойгаар хөлийг үзүр зэрэг тандыг хөрөх. Хань мэнтэй. Тэр замыг насаараа зүрхээ эргэтэлж хэртлээ.
одоо ингэцэтгэлээ чилээж явах навтай энэ минь. Дорчоо энэ хооронд орондоо орчихсон ээж түү нараан өрөвдөн том том нулимс унган хэвтэж байна. Өглөөч бол шүнжин аавынхаа тухай бодож онсон хүү өвөө эмээгэндээ ирнэ. Зүгээр тэгтэл миний хөө хайгаад байсан хоёр үрээ чинь энүүхэн энэ урд хөтөл дээр гүйж явна л. Очоод бушуухан хөөгд ирээ гэд явуулдаг. Дорчооч заа гэд гарах боловч аавынхын тухай бодол толгооноос нь ер салахгүй байгаа учраас өвөөгөндөө нэрч нууцаар тэдний дороод хоймирт нөлгөөтэй байсан бүг аваад морччихдаг. За бичлэгнийхээ дунд тургаан анцхан амэлчээ. Энэхүү кино хэрвээ та бүхэн гадарсан бол би Go Plus-аас дүрэслэж үзсэн. Яг яаж үзсэн бэ гэхлээр Go Plus Android TV төхөөрөмж гээд нэг юм байсан юм л та. Тэрийг сонирхож аваад цуслангийн байшин дээр тавьж үзлээ. За антиметэн байхгүй гацаж мацаал солиорулт юм болов гэсэн чинь харин гайгүй. Датагүй утасны интернетээр би бүр 5 киног ямар ч гацалтгүйгээр дуу дурсны өндөр чанартайгаар үзсэн гээл бодчих. Тэгэхээр бас дайжуул төхөөрөмж байлаа. Надад бол таалагдсан. Үнэ хөвдгөл 180 мянган төгрөний үнэтэй Pocket Zero Store Pay ашиглаад баг 10%-агаар төлжж байна. Тэгээ бас дээрэс нь 90 мянган төгрөний Play Plus багцыг 6 сарын турш үнгүй ашиглах эрх бэлэглэж байна. За ингээ яриад байвал зөндөө юм байна. Сүүлд нэмэгдсэн 60 киног багцад дагалдах 3000 киног үнгүй үзэн Movie Box, Action Box-ыг ухрааж үзэн Premier Sport-ын 5 сувга гарна. Тэрнийг бүгдийг 96 цаг ухрааж үзэн нэг зэрэг дөрвөн төхөөрөмж бүртгүүлж хандаж болно. Ямар ч зурагтай толбсон асуудалгүй байдал нэг тоочод үйл дуусгүй болно. Давуу талууд байна. Тэгээ яг миний хэлэх гээд байгаа гол зүйл юу вэ гэвэл та бүхэн маань иймэрхүү зүйл хэрвээ сонирхож байвал Go Plus Android TV төхөөрөмжийг сонгороо гэж зөвлөмөр байна. За ингээ бүгдээрээ кинонд орцгоо. Энд дорчоол байна. А гэрээс буу аваад марччихш. Чан нохо таарсан байлгүй. Гэхдээ юу солиороод байгаа юм бэ чинь? Хүүхэд буу аваад явна гэдэг чинь үгүйч байгаа юм бэ? А яах вэ? Надаас буу гоохасаа санаа зовоод авахгүй юу? Хисэн ч гисэн дэ эн чи хүүхэд буу аавна гэдэг чинь бол харин аавасаа илүү буудаг гэж штэ. А за за зүгээр зүгээр. Гэмгүй үйдтэй. Эй болохгүй мэд. Буушуу гэхэр бүр айх. Айгүй дээ, айгүй жагын сүржингэхгүй да. Тэдний төд удалгүй баатар харин. Тэр зээ хүүгээ дагуулад гэрлүүгээ дагуулан явж байтал хүүн нөгөө өвөө эмээ дээр очно гэснээр ийхүү тэднийд ирсэн болж таардаг. Хоёр найз ч хоорондоо ярилцсан дорджоо сая ирээд явлаа. Бид хоёрыг гадаа байх хооронд буу усаа тавьчихсан. Чон харсан юм байлгүй. Миний хүүч уулна ааваасаа сайн бууддаг хүн байгаа юм да гэсээр хоёр хөгшин гэрийн зүг алхацгаа. Энэ хооронд дорджоо нөгөө айлын хүүдэнд ирч гсэн аавыгаа дурандаа сууж. Та хоёр дахиад нэг хүүхдээ болов яасан юм бэ? Одоо нэлхнөө төгч хэрэггүй юм байхгүй яа. Тэглээ. Эх. Их онсон тууш. Авца. Авца. Оч. Онсон тууш. За ингээс Сүхбай Баатар хоёр доржиг хайсаар байгаад түүний байгаа газарт ирнэ. Гэтэл өнөөх нь аавынхаа бууцсандаа хямарчсан өөр лүүгэн буу чиглүүлээд сууж байдаг. Хоёр хөгшинч сандарч гүйж очин элдвэр харагдаж гуйж байгаад бүгд нэг юм булаад авчаа.
Тэгээд хэнийг буудсан юм бэ гэж лавшруулан асуухад хүү ингэж хариулдаг. Чи хэнийг буудсан? Хэнийг буудсан юм бэ? Уучлаарай. Би аав буудсан. Уучлаарай. Ави нөгөө гэр нээс юм байна. Би тэгдэр хөөхд хүртэл байсан юм. Би яах стыс юм бэ? Мас миний хуухай миний хуухай миний хуухай мана мас над боо юуд боо яах нь яг одоо тэнийг юм хийж болохгүй найз байна харин ч ухаантай юм хийх гэж байна. Энэ вото бидэнд сайн авцрахгүй. Тэнийг бэр бүх юм болцороо болцоход байна. Тааш зүдээч би чаг ухаад. Би чаг ухаад. Найс чи. Буучмаар байл. Намайг утлаач. Одоо чи надоржог аваад эндээс бүчихгүй яв. Би хүүгээ хоёр амьдралтайг мэдээд би бууцсан. Би хүүгээ бууцсан. Тийм ч юм гэж байхгүй шүү найз минь. Хүүгэн алдаг эцэг гэж хаан байсан. Тийм амьдрал чи хаан үтсэн. Харин ч ганц охиныг минь дөрөнслөд ухаарна. Би бууцсан юм гэвэл надад итгэх нэрээ дээр баг. Чамд итгэхээс надад илүү итгэл. Ойлгож байна уу? Энэ чинь миний үлийн үр. Би өөрийнхөө үлийн үрийн төлөө чамайг шоронд явуулна гэж бодож байна уу? Үгүй ээ, би өөрийнхөө үлийн үрийг өөрөө итгэлнэ. Наста бохооч. Хоёр хоёулаа өнчирснээс нэг нь өнчирсэн дээр үстэй өгөр өвгөн бэнд. Өгөр өвгөн харин чи ойлгох. Бохооч л дээр ача гуйч. Би За ингээд тэд хоёр тишээгээ салсны дараа буудуусан хашгүй ой зүв зүгээр алхаж байна. Юу болов яав ив гэд тэгсэн чинь яг өндөд оржийн сум оноог үл юм блэ л тэ. Аа зүгэрүү аа зүгэрээ. Аа ингэж өөрийгөө буудаж болохгүй шээ. Эч юу вэ? Анаас удаа таамаг. Таамаг.
зүгээр зүгээр та нар зүгээр. Зүгээр. Зүгээр миний. Ор ор миний орч орч миний орч. Ийе зүгээр. Чи ор ор ор. Үгүй ч. Зүгээр орч орч. Хүн алах юм ааш. Эч. Нуучиш болтгоо нутг юм эцтэй. За тэгээ манай хүн бууга барьчихсан явж байгаа даав дээр ирдэг. Араас нь буу тулгаад хамт явж исэн буутай хүн чинь хаан байна гэтэл баатар араас нь энд байна гэд гараад ирдэг. Манай хэд ч хэдэн биенийгээ танихгүй шил шилээ хараад яриад зогсоод. Хай дата. Күйч. За тэгээ юу болсон бэ гэсэн чинь 40 жилийн өмнө өвлийн нэг дулаахан өдөр сүхэ эцэг ихээс тастаж өгсөн хитэн малан гаваад ихтер хүүхдүүдтэйгэн цуг нутаг сэлгэн нүүдэлж явсан гэсэн чинь. Тэгтэл замд нь хүүхдүүд нүүлээд хэсэг амарч тэднийгээ хөхүүлэн тайвшруулж унтуулчаад хөдлөх гэж байтал сүхэгийн морь юунаас шимбэ үргэж сүхэ морьныхаа араас гүйдэг. Төд удалгүй тэргийн төлсөн байсан морьч гисэн нөгөө алдсан морины араас амтны зөнгөөр цогж эхлэхэд эхнэр нь санд мэд хүүхдийн тэргэн дээр тавьсан болоод жолоогоо авах зуурт хоёр ихрийн нэг нь газар дунаад үлдчихдэг. Тэгээ төд удалгүй манай хоёр хүүхдийн байхгүй байгааг мэдээд явсан замаараа өдөржин нааш цааш эргэлдэж замдаа таарсан хүмүүсээ сургалах боловч тэд нэлхүрийн эргүүлж олж авч чадаагүй юмсан ч. 40 жилийн өмнө гээгцэн ихрийн өрөөсөн хаширдна гэн. Тэр сүхвийн ярьсан зүйлсийг нилээд эргцүүлэн сууж байгаад өөрийнхөө ээж аав дээр очиж ганц нэг юм тодруулахаар явдаг. Бид хоёр анх анилаад 7 жил болоход үр хөвгтэй болоог юм уу? Тэгээд яг хоо нэг нутгийн хүүхний хэлснээр бүсгүй хүнд сайн халуун алшаан байдаг гэдэг сураг сонсоод итгэл найдвар төрөөд явлоо. Тэр аршаныг зорж явахдаа миний хоо би тэр хүүгээ зам дээр сонсв. Жирэн бурхан тэнгэр хувь заяаны гişиг ирлээгээд хичнээн их баярлсан гэж тухай үедээ яг хэнэгэн хүн өр хөөхтэй голоод хүн амтан олж авах гэж бодоод цан дээр өргөчтэй л гэж бодсон. Дараа нь тэгээд хэрвээ тэгээгүй л яах вэ? Өр хөөхтэй орхиогүй л яах вэ? Хэзээ нэгэн цагт ээж авна гэдэг улсууд гарч ирээд миний хүү авна гэвэл яах вэ гэд өтөхөлдл шандалж явна даа.
За харин энэ хооронд нөгөө хэд чинь эрчүүдэрийн цугалчихсан хашхууд юу болсон талаар ярьж өгөөд сууж байна. Хашхуу ганц яваад ирэхэд бүөн хэрэг мандуулчихсан хүүдийн ханддаг. Хүн ер нь ямар ч буруу зүйл хийсэн чи түүн рүү бууж хэглүүлж болох. Тэр тусмаа аав руугаа бууж хэглүүлнэ гэдэг чинь. Гэтэл нилээд номын дуу сонсгож байгаад ихрийн өрөөсөнтэйгэн уулзахаар тэднийг ирлөө хөдөлдөг. Яваад очтол хүүхдүүд нь аав ирлээ гэж андуураад эхнэр нь хуцамдра хаана ингэ солиод амжичихдаг байна гэж гайхаад л эхэндээ танихгүй хин гэдгийг нь мэдхгүй нилээд юм болдог. Илүү гараа тэр хоёлоо нэг уулзаадаг. Хоёлоо нэг хэдэг өгсөлөөдөх үү? За ингээ бүх юмний учир тайлагдаж нөгөө ээжийнх нь бариад санаа алдаад байдаг зурагч гисэн дэлгэгддэг. Дөржөө эмээгээс хөдөлж гисэн хотныхоо цахад гаран гэх нэгнийг хүлэн зогсон. Эмээ нь та хэд ч өнөөдөр юу болоод л намайг энд авчираад хүн тосуулах гэж зогсоочих ба гэд яриад байж байтал хоёр ихэр урд гүвээ даваад гараад ирдэг. Эгэхэн хайрыг билгэлсэн хань мэндээ Эрэлтээ эрэдэд тэмүүлсэн үрс мэндээ Алтан арны дуур талархан химээр амьдрал Олон жил хайртай өрөн сэтгэлдээ тээж өдөр болгон цаг минут тутамд сангалзан харамсаж өөртөө буруу өгч явсан нэгэн эмэгтэй түүх ийхүү жаргалтайгаар төгсдөг. За хэн түрээд энэ удаагийн дугаар дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Мэдээж энэ сайхан кино бүтнээр нь үзхийг хүсвэл Google Plus-аар ороод Монгол кино үзснээ сайхад амархан болно. За ингээд дараа уулзтлаа. Түр баяртай.